Сайн байцгаана уу хүмүүсчтэй. City News мэдээллийн хөтөлбөрийн өдрийн мэдээ хэлж байна. Анхаарлаа хандуулно. Лондон 2012 зууны 30 дугаар Олимпийн наадамд оролцож байгаа Монголын тамирчид анхны медалян хүртлээ. Жудо бүхийн эрэгтэйчүүдийн 73 кг-ийн жинд барилдсан Монгол улсын жудогийн шигшээ багийн тамирчин олон улсын хэмжээний мастер сайн жаргалын нэмочор хүрэл медаль хүртэж медалийн буухыг эхлүүллээ. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын жудогийн шигшээ багийн тамирчин нэмочор эхний торогт гоцморгож 2 дугаар торогт Германы жудоч Кристофер Войлкиг Ванзари Юкон хэвээр ялсан юм. 3 дахь байралдаа Европ аваргын алт мөнгө медаль Украины жудоч Владимир Сорокин таарлаа. Юкон хэвээр түүнийг ялсан боловч эсхийн аваргын төлөв байралдаанд дэлхийн аваргын хүрэл медальт олсон холбооны улсын жудоч Мансур Исаев хэвээр ялсан. Гэхдээ дараах байралдаанд амжилттай байралдаж Америкийн нэгдсэн улсын жудоч Николас Дилполог Юкон хэвээр ялснаар медалийн төлөө барилт гэрэлтэй болсон юм. Жудо бүхийн тэмцээний эрэгтэйчүүдийн 73 кг Монгол улсаа төлөөлөн барилдсан нэмэгчөөр дэлхийн аваргын хошоо мөнгө медаль Голландын тамирчин Дэкс Элмонтиг Юкон хэвээр ялж манай баг тамирчдын анхны медалийг өнгөртөн ялцуулан Олимпийн тэнгэрт Монгол төрийн талбайг мандууллаа. Маш их баяртайна. Олимпийн медаль авсан. Одоо өшөө олон алтан мөнгө хүрэл медалийг манай баг авах байхаа. Мэдээж маш их баяртай байна. 10 онд Элмонтод би Японы дэлхийн аваргад зооны аваргын төлөө гараа хуглаад ялагдж байсан. Тэгээд хариугаа авлаа. Бээжин Олимпиад миний ах Нэмхүү бас ахтны ялагдж медаль алдаж байсан. Олон юмны хариуг авсаа. Баяртай байна. Сангаж ажи би наадмын бас жодоо ихний хоёр өдрөөс нэлээд хүндгүй өнгөрсөн. Гэхдээ өнөөдөр бас манай тамирчид маань гайхтай ажиллаж медалийн салхиг агаж Монголын олимпиадчдын бас медалийн бохоо үргэлжлээ. Таны сэтгэлийг бас яг энэ мөчөд хүрэх хэрэгтэй. Яг гэсэн бас жодоо ихийн өвчлөлт маш өндөр орсон хүмүүсүүдээ. Тэгэхээр таны сэтгэлийг бас ард өмдөө хүрэхий гэж зорилоо. За маш баярлалаа. Сүүлийн 3 олимпиад бас манай дараалгаар медаль авч байгаа төрлийн гац жодоочин манай нямбочро байна. 73 кг-ийн жинд одоо ойр даваагүй энэ жиндээ ойр даваагүй медалийг авч маш их баяртай байна. Үнэхээр сайхан барилдаа хийсэн, хүнд хүнд барилдаанууд хийсэн. Энд бол сул өрсөлдөгчл байхгүй. Явжаас одоо үнэхээр сайхан барилдлаа, ням учирдаа барилдлаа. Баярлалаа гэж хэлмээр байна. Ням учир маань хуучин болоод бас 10 онд, 9 онд дэлхийн аваршил тэмцээ 5-д орж ирсэн. Цомын тэмцээнд маш сайн барилдж ирсэн. Үнэхээр авах цагнууд одоо болсон, дэлхийн хэмжээний тамирчин болсон байсаа. За Монголын олимпиадчдын бас медалийн бохоо үргэлжлүүлж Лондоны олимпийн бас медалийн салхи хагарлаа гэмээр тэгэхээр цааш та бас олон медаль бидний хүлээж байгаа. Анхны медалийн сэтгэлийг бас ард өмдөө өргөхгүй юу та? За анхны медаль бол бас их үнэтэй боллоо. Уул нь одоо энэ сэш бас сайн алтан медаль авах гэж бодож ирсэн. Гэтэ яг үнэхээр оршин тамирчтай барилдахад бид үнэхээр бүгдээ харамсалсан. Бас одоо би харахтаа бол одоо ялт болчлаа гэж бодсон. Тэгээ одоо шүүгчдийн шийдвэр оршин талд гарсан. Гэхдээ одоо хэрэг нөхөд маш сайхан барилж одоо хүрлээ. Энэ бол одоо нэг медаль салхаграад тамирчид бас нэг тийм сайхан сэтгэл төрөөд ингээд ирэхээр бол цаашаа бас ингээд өрнөө явждаг хүмүүсийн орон зориг сайжирдаг ийм зүйл тийм болохоор одоо медаль авсан цагаас хойш бол хүмүүсийн маань тамирчид маань идэвхгүй шүү сайжрах байх гэж би одоо бодож байна. Тэр өнөөдөр 130 дугаар олимпийн 3 дахь өдөр үргэлжилж байна. Жудо бүхийн барилдаанд 76 кг-ийн жинд манай тамирчин Нэм Очор амжилттай барилдаж хүрэл медаль хүртлээ. Монголчуудаа олимпийн хүрэл медаль хүртсэнд нь бүгдээрээ баяр хүргэе. Нямчтай баяр хүргээд цаашд одоо барилдах тамирчтай амжилт төсөөрөөё. Нямчны хувьд Лондон 2012 анхны олимпийн болж байна. 26 настай тэрээр энхүү Монголын баг тамирчид цэнхэр дэлгэцээ ширтэн суга үзэгчтэй тэл найдвар гэрэлтсэн ч анхны медалийг авчирлаа. Ним Очор 2009 оноос Университет наадмын хүрэл, Муу оны Азийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл, цаашид бол Дэлхийн цом мастеруудын цуврал, Гран При хтуулаг гэд олон улсын жудо бүхий холбооны цуврал тэмцээнүүдээс нэг 4 алт 1 мөнгө 6 хүрэл медаль хүртэж байжээ. Ним Очор Монголын спортын түүхэнд Олимпийн наадмын 20 дахь медалийн эзэн болж байна. Лондон 2012 зууны 30 дугаар олимпийн жудо бүхийн эрэгтэйчүүдийн 73 кг-ийн жинд төрөлтөж хүрэл медалийн эзэн болсон олон улсын хэмжээний мастер сайн жаргалын нэмэгчөрт Монгол улсын өрхөлөг зохион гэлбэгдөрч баяр хүргэсэн байна. Лондонгийн олимпийн анхны медалийг авчирсан энэхүү тэмцээнийг ерөнхийлөгч хэлбэгдөрч Лондон дахь Excel цогцолборт үзэж тамирчдаа сэтгэл санаагаар дэмжсэн байна.
Тэмцээн өндөрлөө шагналаар дуусах эсвэл уусны дараа жүдөгийн 73 кг-ын жингийн амгаргууд хэвлэлийн багварт оролцлоо. Хорсон магт амарчид жүдөгийн 60 кг, 73 кг-ийн эрэгтэй чүүдийн барилдаанаас алтан медаль хүртэл юм. Өөрөөр хэлбэл хоёр дахь алтан медаль хүртсэн дэлхийн аваргын хүрэл медаль Мансур Исаев хэлэхдээ алтан медаль хүртсэндэ таатай байна. Одоо бол жирийн жуулчин шиг олимпийн цэнгэлд хүрээлэнгээр аялж амьдаар үзхийг мөрөөддөг шагсан бөмбөгийн тоглолтоо үзэнэ. Бас дэлхийн хамгийн хурдан хүн Усайн Болтын гүйлтийг харахыг тэлхийн ядан хүлээж байгааг илэрхийлжээ. Харин манай тамирчны тухайд сэтгэл хөдлөсөн барилдаа мосон гэж дүгнэсэн байна. Ялтай байгуулсантай баяр хүргэе. Манай Монголын бүхтэй барилдахад ямар үйлсэн байна? Таны хамгийн хүчтэй өрсөлдөгч юу юм байна? На самом деле я хочу сказать, да. Посмотрите. Хараста миний хажууд дэлхийн авраг рейтингээр дэлхийд 5 дугаарт үчигдэг бүх Олимпийн наадмын шагналтан дэлхийн авраг, Европын авраг гэж олон шилдэг залуусууж байна. Тийм болохоор хин хамгийн хүчтэй гэдгийг хэлж болно гэж үү? Тэмцээн бүрт зөвхөн хамаг хүчээр ажиллан барилддаг. Ямар ч ялц хэлбэр амархан нэрлэхгүй. Энд сууж байгаа бүхчүүдтэй би тэмцээн бүрт олзож нэг нэгнийхээ сайн мэддэг болсон. Олимпийн наадамд оролцохын тулд бид 4 жил хамтдаа барилдаж, Олимпийн наадамд өндөрнөлөг авч, улсынхаа нэрийг гаргахын тулд бид бүгд хоорондоо уурсэлцээр ирсэн. Тиймээс энэ нь муу, энэ нь сайн гэдгийг ялган хэлж болохгүй. Бүгд л ажиллах хүчтэй бүхчүүд ээ. Медалийн бүхэг их хөрөндө авчирч олон тамирчиндээ итгэл найдвар авчирсан Нимасар хэлэхдээ хамгийн түрүүнд намайг төрүүлсэн аав ээжтэй. Түүний дараагаар жүдогийн холбоо түүний удирдлагад баярлалаа гэсэн. Алтан медаль хүрчихнэ гэж хүлээж байсан ч Оросын холбооны улсын тамирчин Мансур Исаев ялагдсан. Хамгийн хэцүү бол тооцоологгүй барилдаан болсон гэж дүгнсэн байна. Ямар ч байсан энэ ард гараад одоо медаль авсандаа маш их баяртай байна. Ер нь бол манай жүдогийн баг бол олон медаль авах зорилготой ирсэн. Тэгээд би бас тэр медалуудын нэгийг авсан да. Маш их баяртай. Ер нь бол өөртөө л хамгийн хамлдагчсан да. Чи заавал медаль авах ёстой шүү. Монголын баг тамирчид эхний хүрэл медалаа хүртэж олимпиад оролцож байгаа 204 улсаас 27 дугаар орч өгсөж байна. 2.7 сая хүн амтай манай улсын хувьд чамд харгүй бүр багахан амжилтч гэлээ. Түүнээс өндөр амжилт үзүүлэх боломж манай тамирчдад бий. Нимасрын авчирсан хүрэл медаль Монголын спортын түүхэнд олимпийн наадмын 20 дахь медаль, 11 дахь хүрэл жудо бүхийн төрөлд 6 дахь медалийг эх орондоо авчирсан юм аа. Дэлхийн аваргаас мөнгөн медаль хүртэж байсан Монгол улсын гавья тамирчин төгс цогт Лондонгийн Олимпийн эхний тоглолтоо хийж элт давуу ялалт байгуулсан байна. Олимпиос медаль авах таамагт яваа залуу тамирчин дараагийн тулаанаа 8-р сарын 3-нд хийнэ. Лондонгийн 130-р Олимпийн наадмын боксын эрэгтэйчүүдийн 52 кг-ын жинд эх орноо төлөөлж буй дэлхийн аваргын мөнгөн медальт Монгол улсын гавья тамирчин төгс цогт өчигдөр өрөө рингнээ гарч тулдлаа. Тэрээр эхний тулаандаа өрсөлдөгч элтаву ялсан юм. Суглаан ёсоор Азербайджааны тамирчин Элвин Мамишизаттай уулзаад таарсан тэрээр өрсөлдөгч 18-11 харьцаатай болгоо авлаа. Илүү дэлгэрүүлвэл 1-р үедээ 1 оноогоор хожигдож 4-5 харьцаатай хожигдсан бол 2-р үеэс эхлэн тоглолт нь орж сэргэж эхэлсэн юм. 2-р үед 7-3 харьцаатай ялт байгуулсан бол 3-р үед манлайлалаа хадгалаа мөн 7-3 харьцаатайгаар илрүүлсэн байна. Өмнө Азербайджан дэлхийн аваргаар олимпийн эрхийн төлөө ялагдчихсан өгч. Тэгээ таагаан ихэд ажиллаа. Баяр тань. Өмнө нэг клуб танд хичээлж байсан. Тэгээд бас энэ өрсөлдөгчийн талаар хэл суулсан бай. Аа тухайн үедээ айгүй цөөхөн хийдэг байсан болохоор юу мэднэ энэ тамирчин. Гэхдээ сая дэлхийн аваргаас хойш 8 сар 10 сар явагцсан. Тасар ордын өөрчлөлтөө би энэ ч гэсэн айгүй том задраад айгүй төчлөг юм ихтэй. Бүх юм нь өөрчлөгдсөн энэ тамирчин. Ер нь тоглолт ямар тактик баригдлаа тоглоё гэсэн бодолтой. Би ер нь бол шахана гэсэн чи миний тактикаас эсэргээр болчихлаа. Намайг шахаад тэр тогтаасан. Энэ тамирчныг ялч юм сайхан ялт оголлаа. Энд багшийн хувьд бол маш их сэтгэл өндөр байна. Манай төгс цогтын хувьд жин хэр хассан бэ бас тэ. За жингийн хувьд бол мэдээ хассан. Хасж байгаа. Манай төгс цогт маа. За үнэхээр жингээ бас арай сайхан энэ удаа сайхан зөв тааруулж хэж байгаа. За тэгээд ямар ч юм эхний тоглолт гэдэг дээрээ бас жоохон хүнд байдаг. Ер нь амьдчүүнд эхний тоглолт бол за дараа дараагийн тоглолтын дараа эн чинь жиндээ ороод нэг тоглолт хийсэн гэдэг бол сайхан биеийн тавираа сайхан цааш
энэ доголд бол сайхан болтол та. Энэ удаагийн Олимпийн наадмын 52 кг-ийн жинд Монгол улсын төлөөлөлд оролцож байгаа төгсөлтийн тоглож байгаа хэсэг тун хатан хөрсөлт өгчтэй гэж яригдж байна. Дэлхийн өндөр зэрэглийн тамирчид хэдий ч манай тамирчны хурд хүч туршлага дутахгүй гэж дасгалжуулагч нь хэлсэн. Тэрээр дараагийн тулааны 8-р сарын 3-нд Бээжингийн Олимпийн хүрэл медаль, 2007 оны дэлхийн аваргын хүрэл, Европын аваргын хошуу хүрэл медаль, Италийн боксч Винченцо Пикардисийн эсрэг хийх юм. Монгол улсын